Үлийн өгөөдөгт хитэгдэг байсан. Хүүхэд насан үүе. Та хэд чи юу гэж байгаа юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Оноо хамт гаргахад ирж шээ. Энэ жил он гарах юм уу? 12 сарын 32 маяг ингэ шууд явчих юм шүү. Юу авчирсан юм? Вино. Энэ Шампанс. Оо, Хуулийнхаа дагуу. вайн шампанс явах юм. Жогч авах юм байхгүй баяр болчих. Алдна. Болдно гэсэн ч үгс. Шагийн бай. Шагийн архийг хөрсөн болгоос шагийг хориод байгаа юм бол байхгүй гэж юу. За тэгтээ үе. Хэдүүл бас ирсэн байхгүй. Яг он гараач өгөөч. Комиссаа сонсож байгаа бол тэхүү. Та хэд одоо яа. Вэ одоо хил амны нэмэр яг комисс нь юу гэхийн төр засгийн бас дагаа тэхүү. Тэдний он гарах ч юм уу ч юм яаж мэдэх юм. Бүгдийг нь хориод. Тэгээ та хэд одоо харьж. Болгоомжтой хараарай. Болгоомжтой хараарай хөөе. Баригдаад. Ой тэг баригчоо баригдаа шорч. Наад бол чи барихыг бас сайн хийж байгаа шүү. Хориход бас учир бий. Улаанбаатар тавчтай нэвтрүүлгийн 86 дахь дугаар эхэлж байна. Ер нь бас зүгээр хатуухан хэлэхэд өөрөөсөө алдаа гаргачаад юм л бол одоо онцгой л тогтоон хаана маань гэж байгаа бол би бол буруулагч харж байна. Цээр дүүрэн 20 оны сүүлчийн бэм гараг дуусч байна. Хүнд хөнгөн янз бүрийн хөл хорой тогтоогоод 10 сар. Сар үргэлжилсэн хатуу хөл хоройг давтаж эхлээд 3 хонлоо. Зорилго нь мэдээж дотоодод алдаад байгаа коронавирус халдварын дархалтаас сэргийлэх. Халдварын дархалтаас сэргийлэх хамгийн ихний арга бол мэдээж хөл хорой тогтоох. Хөл хорой хамгийн ихний авах арга хэмжээ болохоос хамгийн сайн нь биш гэдгийг коронавирусын сургадуулсан 1 жилийн хугацаанд бид хангалттай харлаа. Бид дотооддоо халдвар алдаагүйгээд хөл хоройн дунд сонгуулаа хийж байх хооронд дэлхийн олон улс энэ аюултай нүүртүүлж зарим нь даван гарч туршлагаа бусадтайгаа хуваалцсаар байна. Харин бид дэлхийгээс өөр гариг дээр амьдардаг мэт хинээч туршлагаас суралцалгүй бүгдийг нь эхнээс нь өөрсдөө туулан бүтчихэж байна. Халдвар хизээ хаана яаж алдснаа мэдэхгүй. Дотооддоо алдаагүй гэж өнгөрч байхдаа хэрвээ алдвал яахаа төсөөлж төлөвлөөгүй. Хөл хоройг яаж тогтоож, яаж хяналт тавихаа тооцоогүй. Дотооддоо анхны тохиолдол гэж бүртгэсэн цагаас хойш 1 сар хагасын хугацаанд 2 сая хүрэхгүй хүн амтай хотынхоо халдварын голомтыг бүрэн тогтоогоогүй. Зүгээр л хөл гар, хил ам хоройд байдаг. Хүн үгүй бол асуудал үгүй гэсэн хуучин зөвлөлтийн удирдагчийн үг бий. Хорих бол хинийж хийж чадах хамгийн амархан шийдэл. Хин хүнээс илүү бодож, тунгааж, удирдах чадах, биднээс илүү мэдлэгтэй, зүтгэлтэй, басгүй сэтгэлтэй гэж өдөржин шүнжин гуйж говьссаар төрийн эрхийг барьж байгаа хүмүүсээс иргэдэн олигтойч зохион байгуулж чадахгүй байгаа хөл хоройноос нь арай илүү шийдлүүд хүлээж байгаа. Ажил ихтэй байгааг нь бүгд ойлгож байгаа. Шийдвэр гаргах, гүйцэтгэх төвшөнд сүүлийн 2 сар шүн өдрөгүй зүтгэж байгааг хин хөнгөө харж мэдэж байгаа. Гэвч ийм үед ингэж л ажиллах гэж тэнд очисон болохоор элдв утга уянгаа ардаа орхиж байгаад ажлын үр дүн ярьдаг байх ёстой. Хөл хоройны утга юу вэ? Нэгдүгээрт халдвар хаана явааг тааж мэдэхгүй болохоор хүмүүсийг хооронд нь аль болох баг тааралдуулж халдвар тараахгүй байх. Хоёрдугаарт халдварын дархалтыг бүрэн хяналттай авч хумих. Эхний утга нийслэлд лав алдагдсан. Хүмүүсийг тааралдуулахгүй ч гэдэг байгаа юм шиг нэг газар овоор цугларч гэдэг байгаа юм шиг дарга нар учраа олохгүй паникцсан хэвээрээ байна. Автомашины зөвшөөрлөөр эхэлж автобусын чиглэлсэн тохиолдлуудаар үргэлжилсэн зохион байгуулалтгүй хөл хорой одоо аж ахуй нэгжүүдийн бүртгэлийг биеэрээ ирж хийлэг гэсэн тушаалтай өргөн цугларалт дээр явж байна. Халдварын дархалтыг бүрэн хяналттай авах гэдэг 2 дугаар утга зорилготой хүрсэн юм одоогоор алга. COVID-19-ийн тухай ямар ч төсөөлөлгүй байж байгаад анх нүүр тулсан Ухаанд хоттой Улаанбаатарын асуудлыг жишгэн өрөөсгөл. Харин адилхан Хятад, Европын хүнд үеийг харж байсан бусад улс орнуудтай жишгэд манай 1.4 сая хүнтэй хотын нүүр тулсан халдварын эрсдлийг тооцох ажил хэтэрхий муу байгаа нь үнэ. Хүн амын тоо ойролцоо нэг жишээ татвал Шинэ Зеланд 3 сард хүмүүс нь ковидоор нас барж байдал хүндэрснээс хойш 60 хоногийн хөл хорой тогтоосон. Энэ хооронд 4.5 сая хүнээ бүрэн шинжилж судлаад 49 дэх хоногтоо хөл хоройгоо цуцалж байлаа. Бидэнд гадны ийм жишээнээс гадна Дархан уул аймаг гэд бэлхэн нэг жишээ байна. Дархныхан хөл хорой тогтоогоод 28 мянган өрх бүрээсээ шинжилгээ авч нөхцлөө тодорхойлоод хяналтаа гартаа авсан. Сүүлийн 20 хоног Дарханд шинэ тохиолдол бүртгэгдээгүй. Одоо тэд хотоосоо орох гарах хөдөлгөөнөө хаагаад
дотроо зайгаа бариад амьдрал нь хэвийн үргэлжилж байна. Гэтэл манай халдвар төвчин судлалын үндэсний төв эрүүл мэндийн яам нийслэлийнхээ өрх бүрээс шинжилгээ авах нь дэмий хөрөнгө хүч цаг үрсэн ажил. Тэрний оронд хавьтлуудтай хөөнгээд зүтгэсээр байгаа. Хавьтал гэдэг нь шинээр илэрсэн тохиолдол дээр яригдана. Хаана хизээ дахиж шин тохиолдол илэрх нь тодорхойгүй. Энэ хотын 1.4 сая хүн дунд хэдэн халдвартайг хурдан хугацаанд хөөн тогтоохоос илүү шин тохиолдол хүлээгээд сууж байгаагаас өөрцгөө байна гэсэн үг. Ийм байвал хөл хорой хизээч дуусч хизээч дахиж болох тодорхойгүй нөхцөлд байгаа. Тохиолдол цөөрвөл хөл хорой цуцлана. Тохиолдол нэмэгдээд эхлэвэл хөл хорно. Хотын хаана ямар нөхцөл байгааг бүрэн шинжилээгүй учраас төсөөлөх аргагүй. Тийм учраас тохиолдол бүр дээр цочоод цочих бүртээ хөл хорно гэсэн үг. Дараагийнх нь вакцин. Монголдо төстэй гэж авч үзье. Непал улс. Үнэндээ манайхаас ядуу орон. 28 сая хүнтэй. Тэгсэн хэрнээ 25 сая вакцин ямар нэг хөтөлбөрт хамрагдalgүйгээр өөрсдөө захиалчихсан хүлээгээ сууж байна. Арай ойроос жишээ татъя гэвэл Узбекистан байна. 35 сая хүнтэй. 35 сая вакцинаа бас л захиалаад амжчихж. Гэтэл манайх ковидын үед баталсан төсөвтөө вакцин авах мөнгөө тусгаагүй. Одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын COVAX хөтөлбөрийн дагуу вакцин хийж болох насанд хүрсэн 2 сая хүнийхээ 20% нь хийх вакцин авах очерт орох гээд явж байгаа. Энэ мэт цар тахалтай тэмцэх зорилготой ажил нь яг таглын тархалтайгаа тэмцэх хэсэгтээ үнэхээр бүтэлгүй байгаа хэрнээ улсынхаа эдийн засаг, ажил хийдэг, дундаж орлоготой хэсэгтэйгээ бол хангалттай сайн тэмцэж байна. Хэдхэн тоо харъя. Өнөөдөр Монголд 93820 аж ахуй нэгж байгууллагууд үйл ажиллагаа явуулж байна. Ажилтнуудын тоогоор задлвал үүний 80657 буюу 86% нь 1-9 ажилтнтай. Жижиг дунд бизнес эрхлэгчид буюу дарга нарын хамгийн их дэмжинэ гэж хэлдэг хэсэг гэсэн үг. Сүүлийн 1 жил том жижиг хөл хорионд үйл ажиллагаа нь тасалдсан. Одоо ажиллахгүй байгаа. Товчхондоо манад аж ахуй нэгж байгуулаад татвар төлж ажил олгож байгаа хэсгийнх нь 80% нь нөхцөл байдал нь хүндрээд байна. Төсөв төрийн албанаас хараат биш ажил хийж хоолоо залгуулдаг хүмүүс эхнээсээ хоройг үлтон ажиллаад эхэлсэн. Бид сая гаруй төгрөг торгон моргон хийсэн гэж бидний өгдөг мөнгө чи цаав авах биднээс торгуулаад одоо яах вэ? Өөрсөн. Тэгээд торгуулахгүйгээд ажиллахгүй хөхтэй чинь хөрдийн ард өмнө чи бас ажиллах. Хотын хаанаас ч хизээч хэдэн ч тохиолдол илэрч магадгүйгээд хөл хорж байгаа нь үнэндээ урьдчилан сэргийлэх биш, муу хөрлөж байгаа хэрэг. Хэрв эрдэмтдийнхээ үгэнд ороод Дархуу уул аймаг шиг өрх бүрээсээ шинжилгээ аваад нөхцөлөө тодорхойлчихсон бол харанхуй хөл хорихоос арай өөр арга хэмжээ авах нөхцөл бүрдэх байлаа. Тахлаас сэргийлж байна гэд бизнес эрхлэгч татвар төлөгч буюу энэ улсыг хэрэглэх мөнгө идэх хоолтой байлгадаг хэсгээ нүдэн анин ташуурцаар байгааг бизнес, зах зээл, эдийн засаг ойлгодог улсын хурлын зарим гишүүд удаа сануусаар байгаа. Ер нь төрийн мөнгө гэж л байхгүй шүү дээ, тэ. Төр гэдэг бол татвар төлөгчдийн одоо мөнгөөр л үйл ажиллагаагаа явуулж байгаа. Буцаагаад татвар төлөгчтэйгөө дэмждэг үйл ажиллагааг л төр явуулах ёстой шүү дээ. За бүгдийг биш юм а гэхэд ядаж тал хаах ёстой ч гэдэг юм. Гадны улсууд яагаад энэ аж ахуйн эрхэлж байгаа хүмүүсийгээ төсөөгөө бодлогоор бүх улс дэмжиж байгаа юм бэ? Тэр хүмүүс бүгдөө мангар юм аа дааш. Яагаад төсөөгөө бодлогоор зөвхөн одоо ажлын байрыг хоригдуулж болохгүй гэдэг бодлогыг дэмжиж байгаа юм бүгдөө. Гэтэл бид яагаад өөр зүйл яриад байгаа юм? Коронавирусээс хамгаалахдаа ямар ч хамаагүй утгагүй хэрнээ асар хор хохирлтой хориглолтууд ч бас энэ тэнцгүй байна. Нэг нь архи. Дэлхий дээр коронавирус цар тахлаа сэргийлэх ажил дундаа архийг хорсон Африкийн ядуу орнууд зэрэг багтсан 5 улс байгаагийн нэг нь Монгол. Бусад 210 нь архийг лавл вирустэй холбож хатуу хоройгүй байна. Учир нь тэд архи вирус хоёр хоорондоо огт уялдаагүй зүйл гэдгийг ойлгож байна. Харин тодорхой цагуудад хорьсон биш эсрэг үр дүнд хүрсэн орнууд ганц нэг бий. Жишээ нь Англи, Австрали зэрэг улсууд согтууруулах хундааны хэрэглээнд тодорхой цагийн хязгаар тогтоогоод буцааж нээхэд
архи согтруулах хундааны хэрэглээ өмнөхөөсөө 26%-аар өссөн байна. Хорих нь өөрөө сэтэл төрүүлдэг гэдгийг ухаантай удирдагчдтай хэрсүү иргэдтэй орнууд сайн ойлгож байна. Харин манай улс, манай хот архийг хорьсон нэртэй шагийн 8-аг өөгшүүлж чанаргүй архиар иргэдийнхээ эрүүл мэндэд боддоор занал хийсээр байна. Архи согтруулах хундаа хүн төрөлхтний соёл иргэншилтэд нас цэцүү. Хорингуут уухаа болчихсон түүх энэ дэлхий дээр л байхгүй. Тийм боломжгүй. Архитай холбоотой асуудал бүрт бурууг нь хүндээ биш, шилтээ шингэн рүү түлхэх нь хэргийн эзэн хохирогчд тайвшрал болдог болохоор хариу хэлдэггүй бүтээгдэхүүнийг зүрхээд л өнгөрдөг. Үнэн дээр архинд яг живээд архинаас болж сүрсэн орон дэлхий дээр нэгж байхгүй. Харин архийг хориод улсаас сөнөөчих шахсан жишээ хажуу Орос, тэртээ Америкийн хуурай хуйлгээд хайгаад үзэхэд л ил харагдана. Архийг хорих нь үнэн дээр ганцхан архины хэрэглээний асуудал бас биш юм. Манай улсад согтууруулах хундаа үйлдвэрлэх тусгай зөвшөөрөл бүхий спиртийн 7, архины 57, шар аргины 19, дарсны 10, нийт 93 аж ахуй нэгж ажиллаж байна. Эдгээрийн үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг худалдах, түүгээр үйлчлэх хэрэгтэй 5000 орчим аж ахуй нэгж байна. Бидний хэлж заншсанаар 8 нэрийн дэлгүүрийн борлуулалтын орлогын 30%-ийг дангаараа бүрдүүлдэг нь архи согтууруулах хундаа. Хамгийн өндөр борлуулалттай гэдэг бол түүнээс хамгийн их орлого олж байна гэсэн үг. Түүгээрээ бусад бараагаа татах, барааныхаа тоо төрлийг нэмж ашигтай ажилдаг байх нь. Ресторанууд ч мөн үүнтэй адил хоолноос гадна согтууруулах хундааны борлуулалтаас илүү ашиг олдог нь цөөнгүй. Энэ нь монголчууд архинд дуртай гэсэн үг биш. Өндөр борлуулалттай бүтээгдэхүүний хууль ёсны худалдааг хорьсноор түүнийг бүрдүүлдэг сайн талуудыг бас үгүй хийж байна гэсэн үг. Дэлгүүрүүд, түүнийг ажилуулдаг иргэн, байгууллага, түүний ажилтнууд, тэдгээрийн ар гэрийн орлого, тэр орлогоос бүрддэг төсвөөр гүйцэтгэдэг төрийн үйлчилгээгээд эргэх холбоотой энэ тогтолцоонд архины хорио хатуу хориг болж байгаа юм. Тиймээс энэ чиглэлээр үйлчилгээ явуулдаг 2800 аж ахуй нэгж хотын даргад хандлаа. Нийслэлийн засаг даргын 2020 оны 12 дугаар сарын 22-ны А1302 тоот захирамжийн дагуу согтууруулах хундаа худалдах тусгай зөвшөөрөл хүнсний худалдааны газар, хайпермаркет, супермаркет, мини маркет, хүнсний дэлгүүр, хүнсний бөөний төв, агуулгах хүнсний захаар 8%-аас дээш агуулгын согтууруулах хундааг худалдаалахыг хориглосон. Энэхүү согтууруулах хундаа худалдаалахыг хориглосоос үүдэн хууль бус талд бизнес бий болох нөхцөлийг бүрдүүлж гар дээрээс хүнсний аюулгүй байдал, эрүүл ахуй, чанар, стандартын шаардлага хангаагүй хуурамч согтууруулах хундааг хууль бусаар худалдаалах явдал нийгэм нэлээдгүй гарч байгаа. Энэ нь иргэдийн эрүүл мэнд болон гамь насанд ноцтой хохирол учруулж байна. Аюулгүй бүтээгдэхүүний хангах нөхцөл боломжийг нээж жижиг дунд худалдаа эрхлэх бизнесийн үйл ажиллагааны доголдол, эрсдлийг багасгах, сар дахлын үеийн аюулгүй халдварлagчийн дэглэмж чанд сахин доктортой цагийн хязгаарлалтын хүрээнд согтууруулах хундаа худалдах нөхцөл боломжоор хангаж өгөхийг хүсэнгүлэн хүсье гэсэн нэг юм өсөлт байгаа юм. Энэ бүгдийг ойлгодоггүй. Гэмтээ нэгний хийсэн гэмээ шилтээ шингэнд нялзааж хайдагтай ижил төвшний итгэл үнэмшилтэй шийдвэр гаргагчид биднийг удирдах байгаа гэдэгт итгэмээргүй байна. Хотын дарга сумын базарт уул уурхайн сайд байх үедээ хоосон их орончдын өөдөөс оюу толгойг өмөрч дуурайд хүлээн зөвшөөрөгдсөн шигэ асуудалд болттой хандаж алдагдсан нэр хүндээ сэргээх боломж байна. Таныг Улаанбаатарчууд архитектыг дэмждэг гэхгүй бай. Хүний нийгмийг ойлгодог, эдийн засаг бизнесийг мэдэрдэг, амьдрал мэддэг гэж бодох болно. Баяр болж байна. Олон мянганы туршихуун төрөлхтний баярыг өргөж явсан түүхийг нь санаж, хариуцсан хотынхоо иргэдийн амжиргааг тэтгсэн шийдвэр гаргана гэдэгт итгэж байгаа. Эх 7 хоногт Улаанбаатар харилцаагаар эргээд уулзцгаая.